Цэгийг харуулаад. За бичих. Айж байгаа юм даа. Голоо хад тасгаа оруулаад. Боин батнад ярьчихлаа. Хариу авчихсан. Ханунгуул. Тэр хай мацэг дүн. Дээр ачаад өөрсдийн дээр нь судалгаа гаргачих жоод шүү дээ. Даахгүй юм шиг. Жийн. Митэр баярлаа шүү дээ хүмүүстэй. Гэртээ жаршуул. Наа нэг сайхан хаа тийм дий. За хаагара. Ганд маш сэрүүл. Энэгээр л гарах байх та. Хаш чи шаарчаач. Наад очоод ачаа. Сигнал тийм юм уу? Ач чи. Тин шиг байгаа. Тэр их байна. Сочд өгөө. За энэ хоёр хүний суулгач ямар ч юу яач. Хаа сооч. Найдвартай юм дэвч. Хийцэн байна. Бүгдийн. Хийц. За энэ бас ийгүү шүү ханаа. Моцгод яаж гарах гэж байгаа? Моцгод гарахгүй. Аа за. Ганд бүр яаж гарах сав нь харсан уу? Одоо хийлээ. Одоо энэ шууд өвч тээ. Тий. Одоо энэ бүр таараа. Аа. Чигэрээ юу? Яа на. Та ороод ичээд оцчих. Та тийр чулуунд дээр оцчих. Наа тийм. Би шиг ингээ гараараа заагаад ингээ. Наа маш энэ ичлээ. Энийгөр ханаа гарна. Гарч гарна Кэнийг оруулахгүй шүү. Шаашаа оролтоод байна. Дээш үүс. Аа, юу вэ? Ийшээ. Даагура. Аа. Ого даагура. Аа. Халангал. Даагура ороод дээшлэхөө. Тий. Аа, улаан. Хайрга чимтэй юу? Хайрга. Багт энэ томуудаар. Хаа энэ таарыг хөдөөж авч байгаа моц их нэм үү? Ханунгал. Заавал. Амьдрал чуу. Ортра. Хурдарча. А. Сагын хідэрээ. Йоо. Хатгадас тийм үүдэн тийм үүдэн ч гэж байгаа. Би сандал өмсдөг байчи. За. Хилцэн үү? Хилцээ. Аа за. За. За хатгалаас 40 км-ийн зай. Гүй би чич. Ва. Ява. Бас хут байна. Би ч бэр хүм байхгүй да хотын дулаан байсан. Би дан дэжээс манай аав ээж 44 он 2 давхар улаан бодлын анхны орон сууцны багшаа. Эсвэл чи найзууд нь хэн зэрдэг байсан гэж байгаа. Омсрынгийн их гоё яа. Ингээд юу нас нь нөгөө юу гэдэг вэ? Ханнаас нь усгой чинь их гоё. Хэсэг үлдээ их цаа нэг өрөөнд ороод бааж хийдэг юм дээ. Тэгж ярьдаг байсан гэж байна. Аугаа эргээд цаахан тэр оо дийшээ байгаад ингээд цаахан татаа зураг авчихлаа. Тэр машиныхаа зургийг. За. Яг л бүтэн код 10 сарын 21-нд хамгийн сүүлд авсан сүмэлтээ видео байгаа. Өсөлт зүгээр хямдхан хөтөн болсон. Тэгвэл би тасцуулга орчих.
8 сарын 24. 8 сарын 24 цагт болчихвэн. Мэдхгүй. Наад утсан, наад цаг, наад ирсэн цагийг гарчихаа. Тэг хийж байгаа юм уу? Хийж гинөө. 24. Зөчүүдийн өөрөлөө. Зөчүүдийн өөрөө. Тэчи. Тэчи. Жанхаагаас 10 км руу, жанхаагаас 18. Жанхаагаас 18. Хатгалаас 42. Хатгалаас 42 км. Төмсгөл нуурын 12 дээр байна аа. 12 цаг 15 минут. Усан төвт юм харахгүй. За орхоогоо давчлаа. Унтраалаа шүү. Аваа. Унтраах юм. Аваа хатгал нүдний шилтэ танихгүй шүү наваа. Я
Хөөе. Аа чи бадас дээр дээр чи 100 метр ч байна. Та дөрөв битэрийн зургийн сайхан дараа. Битэр ингээд очсон. Ара, цаа буурахлаа ингээд очсон да ийм биш. Ингээд очсон. Бочин үтэй ажилт биш. Таттаа таттаа хараа. Таттаа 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 төсвөл чи хав. Хайж очсон. За, цаадах. Охон мөрөж байгаа юм шиг орж байна. Хөдөө зөөгөл хандчихсан. Аа. Тя. Оо бас дулаахан байна. Тя бас гайгүй. За. За, мэлхий зилээ нахтаа харуулчих. Мэлхий яаж зилдгийг? Бас тийм шүү. Ваа, ингэ мэлхийгээр гэж яхад чи. Аугуу даарахгүй даарахгүй мэлхийгээ харуулчих. Оо зөв. Мат мөрөглөө. Харж байгаа харж байгаа харна. Манай үуч ус чи үгт байхгүй даа. Тоолыг улаанаар эргэж ахтнаа автаг хамт гарсан юм чинь.